За хай. Өнөөдөр би Цэлмүүн найзтайгаа хамт тоглох гэж байгаа. Тэгээд <clears throat> өнөөдөр би дууг нь хаачихсан болохоор ерөөсөө юу ч сонсогдохгүй байгаа байх гэж бодож байна. Тэгээд одоо ингээд энд ингээд бид хоёр ингээд уг нь хоёулахнаа тоглох гээд байгаа байхгүй юу? Дааж ингээд буруу хүмүүстэйгээ орчоод байгаа болохоор ингээд яагаад байгаа шүү. Одоо Цэлмүүнийг ингээд арай гэж хоёулахнаа болж орсон. Тэгээд хэрэгтэй юм байвал би энд хэлнэ. Тэгээд би уг нь энүүгээр бичлэг хийсэн тэгсэн чинь дуугийн миний одоо ярьж байгаа бүх юмыг ингээд ерөөсөө хурааж аваагүй байсан. Ерөөсөө хадгалж аваагүй. Тийм болохоор би дахиад capture ингээд хэлж байна. Би ингээд Цэлмүүнтэй ингээд тоглож байхад Цэлмүүн ерөөсөө ингээд хажууд байгаа бүх нүүрс төмөр юу ч аваагүй за юу. Та нар ингээд өөрийнх нь YouTube хаяг руу ороод бичлэгийг үзээрэй. Би бичлэгээ хурдасгасан болохоор ингээд аймар хурдан яаж байгаа бах за юу. Уг нь энэ удаан байхгүй юу? Яагаад хурдан болгосон бэ гэхээр энэ бүр ингээд 40 хэдэн минут байх за юу. Тэгээ би бичлэгнээсээ ингээд тал талыг хасаад тэгээд юу яаж байгаа? Оруулж байгаа. Тэгэхгүй бол бүр 48 минут за юу. Йоо. Би ингээд энэ нөгөө нь ингээд юм бичсэн байсан л тай андаа хоёулаа өглөө болохоор өглөө биш ээ хүүхэд явж аваръя гэд бичсэн байсан. Гэхдээ би ганцаараа ингээд шууд яваад аварчихсан тхүү. Уучлаарай найзаа. Йоо, энэ хажууд нь нээж жагаад гай болоод байгаа байхгүй. Миний айман яг үхэх гэж байсан за юу. За тэгээд өөртөө үзчихтэй би угаасаа одоо хажууд нь ингээд чалчаад байвал та нар юмаа тайван үзэж чадахгүй. Тэгээд хэрэгтэй юм болвол би ингээд voice-оор хэлээд явнаа. За би тэгээд уг нь Цэлмүүнийг хэлсэн байсан. Тэгээд тэр чатан дээр тэр араа дөрвөн удаа юм бичсэн байсан. Би тэрийг хараагүй байсан. Тэгээд ганцаараа хүүхэд авраад уг нь Цэлмүүнээ бичлэгэн дээрээ хамт аврий маврый гээд баахан юм бичсэн байсан. Тэгээ хөөхөн надад бүр bunny food олоод өгсөн байсан. Тийм юм. Би бичлэгээ эдитлэх орондоо би уйдаад байдаг байхгүй юу? Тийм болохоор ингээд бичлэг үзэж байгаа байхгүй юу YouTube-ээрээ. Тэгээд юм үзэж байгаа. Тэгээд хажууд юм дуугарвал уучлаарай. Тэгээд би яг гэртээ ирэнгүүтээ уншицсан. Тэгээд энийг хүүхэд аварчлаа, аварцсан гэд бичсэн тэгсэн чи болж гэж хэлсэн. Тэгээд та нар дахиад Цэлмүүн бид хоёрыг хамт тоглох уу, тоглохыг хүсвэл, тоглуулахыг хүсвэл коммент хэсэгт тоглуулъя гэж бичээд лайк дараарай. Баярлалаа. Тэгээ би хоолгүй нөгөө хүүхэд аварсан газар уг нь аймар их хоол байгаа. Тэгэхэд би аймар тэнэг энүүгээр л ингээд юм алаад яваад байсан тхүү. Яа. Би Жини эгчийг үзэж байгаа байхгүй юу? Жини эгчийг. Тэгээд хажуудын мундагаар зориулуулчлаарай. Би Цэлмүүнд уг нь ингээд Bunny Food өөрөө олоогүй байх даа гээд тэгээ би Bunny Food-ыг олж өгөхгүй яасан чинь ийшээ орох уу гэж хэлсэн. Энэ даач үгүй гэсэн. Та нар Цэлмүүний ийшээ орох уу гэсэн чинь Цэлмүүнээ үгүй яршиг гэж бичсэн байсан. Тэгээд за гэд тэгж бодоод Цэлмүү орой болохоор зүгээр нөгөө юу яагаад идэм бэлээ. Гэрээсээ ерөөсөө холддоггүй. Зүгээр ойрхон л гарч болоо. Яа. Гэхдээ өчигдөр бид хоёр бас тоглосон. Хоол бэлдъя гэд та нар Цэлмүү бид хоёрын бичлэгийг яг ингээд зэрэгцүүлээд үзээрэй заяа, аймар гоё гарна. Би одоо эхлээд Цэлмүүний бичлэгийг үзчихэд тэгээд Жини эгчийн бичлэгийг үзэж байгаа. Бид хоёр бие биенийхээ бичлэгийг ер нь бол байнга үздэг. Би аймар тэнэг, ерөөсөө хүүхэд аварсан газар аймар их мах байгаа гэдгийг ерөөсөө мэдээгүй. Би ч гэсэн бүр аймар өлсөж исэн заяа. Тэгээд энэ тэндхийн туулаалаад би уг нь энэ аппликейшнаар уг нь би ингээд зац байн байн юмаа цавчиж бичлэхээр уурлаж магадгүй та нар. Би аймар тэнэг жадаараа мод яах жисэн аймар тэнэг. Би уг нь бичлэгээ 40 хэдэн минут хийхдээ хамгийн эхэнд би нөгөө Цэлмүүнийг одоо Цэлмүүнтэй чаталж байгаа тэ тэр мэрийг ингээд харуулсан. Тэгээд Цэлмүүнээ бас уурлаж магадгүй, өөрийнх нь чатыг гаргахаар уурлаж магадгүй. Наа чинь болонгууд шүү тоглож байхдаа бичлэгээ хийж эхэлсэн л бэлээ. Тэгээ. Би уг нь энэ модны энэ өрөө дээр ингээд юу яах часан байхгүй юу? Ингээд хашаагаа гоё тойруулаад барьчвал яадаг юм бол гэж одоо нөгөө YouTube дээр гардаг аймар бичлэгүүдийг үзээ. Тэгээд туршиж үзчихсэн. Тэгсэн чинь даанч болдоггүй юм байлээ. Чаддаг хүмүүс нь л чаддаг юм билээ. Чаддаггүй хүмүүс нь ёстой чадахгүй юм билээ. Миний утасны мэдэгдлийн дуу сонсогдож байна уу? Сонсогдож байвал коммент хэсэгт бичээрэй. Тэгээд нэг орой дайралт болсон. Тэгээд хинхийн бид хоёр алсан, хамт алсан. Тий. Тэгээ бид хоёр ер нь бол ютуберүүдийг харж дуурайж эдитлэхийг сураад тэгээд ер нь бол тийм ээ. Манай найз бичлэгэн дээрээ ингээд хажууд нь аймар их бензин, дээрээс нь бүр аймар их нүүрс байсан. Тэгэхэд ерөөсөө тэднийг аваагүй байсан. Би тэгээд аймар уурласан. Эдрүүдээс би хамаагүй баахан юм авцсан. Эндээс та нар юм авдаг уу? Би л бол яг гарч ирэхэд нь авдаг. Тэгээ бороо орсон.. Би юмнуудаа хийхгүй бол ерөөсөө нөгөө авдраа нээж чадахгүй байсан. Авдар гэнэ цүнхээ нээж чадахгүй байсан. Надаа бүгд нь байсан. Тэгтэл би хоёр буу авчихсан, аймар тэнэг. Бид хоёр гэхдээ энэ дээрээ ерөөсөө тийм онцлог юмнууд хийгээгүй. Тийм. Тэгээд би энэ хэсгээс ер нь бол гарсан, одоо ингээ бүх юмаа Цэлмүүнд өгж байгаа. Тэгээ миний утас унтарсан. Тийм. Тэгээд Цэлмүүний бичлэг дээр би бас гэнэт гараад өгч байгаад тийм, та нар үзээрэй Цэлмүүний бичлэг, миний бичлэгийг үзээрэй. Тэгээ дараагийн бичлэг хүртэл түр баяртай.